За өнөөдөр би та нартай бас нэг гоё зүйлийг тайлбарлаж өгье. Юу гэхээр номтой болгоосаа хэдхэн өдрийн өмнө ингээд нэг өөрийгөө хамгаалдаг те хөлийн уулнаас толгой өзөр хүртэл энергийн хэлбэрээ засаараа гэдэг зөвлөгөө орсон шүү дээ. Ингээд модон зүйлээр өөрийгөө тойруулж зураад ингээд хөл дээр эргээрээ сохам гэдэг үгийг хэлээрээ гэд. Одоо би тэр аргыг амьдралдаа сайн сайхан зүйл дуудах, мөнгө төгрөг дуудах, амжилт дуудах, өөрөө өөртөө нааз баялаг дуудахад яаж ашиглаж болдог талаас нь физик талаас нь буюу квант талаас нь та нартай тайлбарлаж өгье. За юу вэ гэхээр та энэ аргыг бүх зүйлд ашиглаж болно. Өмнө нь бол бид нар энерги цэвэрлэхэд ингээд ашиглаж үтсэн тий. Тэгээ хийж үтсэн бүх хүмүүс нь юм мэдэрсэн байгаа. Аль хэдийн энэ нэрээ ингээд хүнийг сэргээд юм биш үү тий. Хүнийг гой болгоод юм биш үү гэдгийг ойлгочихсон байгаа. Тийм учраас одоо би танарт өөр бусад зүйл дээр ашиглаараа гэдэг зүйлийг зааж өгөх гээд байгаа байхгүй юу? Юу вэ гэхлээр одоо бид нар чинь таталцлын хуулиараа дэлхийн ертөнц газар шоронд бидрийг доороос нь ингээд татаадтэй бид нар шиг хөөрөө явчихгүй энэ гариг дээр ингээд багтаад ингээд амьдарч байгаа. За та хувцас угаацсан бай гэж бодъё. Тэр хувцсныхаа дотор шингэсэн усыг юулж гаргахын тулд та мушгих хэрэг гарна тийм үү? Хатаахын тулд тэгэхээр бид нар мушгихтаа ингэж хоёр гараараа барьж эсрэг зүрхийг нэрвүүлж иж дотор байгаа бүх одоо тэр шингэнийг ингээд шавхаж гаргадаг үстэй. Яг тэрнтэй адилхан бид нар эхлээд тойргоо зурхтаа ингэж зогсож жагаад модон зүйлэр цагийн зүүнний эсрэг зурсан тийм үү? Энийг гэдэгтээ зүгээр нэг зурхгүй гой мэдрээд тэ өөрийгөө ингэж нэг юм тойрог зурчлаа одоо хийлэг энергид тойрог зурчлаа гэдгээ мэдрэх хэрэгтэй. Яагаад гэвэл хараа бидний энэ эргэн тойрон чинь эргэн тойрон битүү энерги байгаа байхгүй. Энергигүй одоо орон зай гэж байхгүй байхгүй. Тэгэхээр чин таны нүдэнд харагдахгүй ч гэсэн нэг тойрог зурч чинь гэдэг нь та энергийн хувьд бол аль хэдийн одоо тойргоо зурчиж байна л гэсэн үг байхгүй. Тэгээд тэр тойрог дотроо зогсож жагаад өмнө нь бол бид нар сохам гэдэг үгийг хэлээд өөрийгөө энергийг тэнцвэржүүлэх хамгаалах зүйл хийсэн бол одоо та мөнгө дудмаар байна уу? Амжилт дутмаар байна уу? Магадгүй одоо тэг гэр бүл хайр дутахыг ч хүсэж байгаа. Магадгүй өрөөх дутахыг ч хүсэж байгаа хүн байж болно. Юундаа ч байж болно. Зорилгоо эхлээд бодоод би тэрийг хийх гэж ингээд зорилгоогоо өөртөө бодоод тэр зорилгоо өөртөө хэлээд ингээд биен дээрээ гой тогшин зүрхэн өрдөн дээр ч юм эсвэл мөрөн дээр ч юм уу тэг ингээд биен дээрээ тогшин. Энэ тогшоод байгаа үйлдэл чинь өөрөө хүртэл одоо физик хуулахгүй юу гэхээр таны энэ эдэс чинь бидний бүх зүйл хөдөлгөөнд орчдөг. Энэ дэлхий дээр хөдөлгөөнгөө орчдөг нэг ч зүйл байхгүй. Бидний энэ одоо бие дотор байгаа эд эсмэн хүртэл юм хөдөлгөөнтэй орчдөг. Тэр хөдөлгөөнийг бид нар ингээд цохиж тогшиж өгж ин гэдгийг чичиргээ буюу хурдын нэмээд өгч байгаа буюу бид нар команд өгж байгаа гэсэн үг байхгүй. За ингээд команд өгч чинь те. Команд өгтөө өөрийнхөө зорилгыг батан. За магадгүй одоо өнөөдөр миний амьдралд маш гоё боломжууд орж ирэх хаалгыг би нээж байна. Би өнөөдөр миний амьдралд маш олон боломжууд орж ирэхийг хүлээн зөвшөөрж байна. Эсвэл өнөөдөр миний амьдралд хүссэн мөнгө маань орж ирэхийг би хүлээн зөвшөөрж байна гэдэг ингээд өөртөө би хүлээн зөвшөөрж байгаагаа, маар байгаагаа, хүсч байгаагаа өөрийнхөө эдэсэндээ команд өгнө. За тэгээд ингээд урагшаар зогсож агаад те баруун хөл дээрээ ингээд эргэлттэй гой мэдрээд ингээд яг тэр өөр дотор тэр боломж мөнгө төгрөг орж ирэх байсан тэр айцуудыг мушгаад гаргаж байгаагаа мэдэрнэ гэсэн үг. Ингээд нэг эргээд урагшаа хараад дахиад давтаж хэлээд дахиад нэг эргээд урагшаа хараад дахиад тэр үгээ зорилгоогоо ингээд өөрийнхоороо гэрчилж хэлээд дахиад урагшаа хараад тэгээд ингээд гой мэдрээд тэр ингээд өөрийгөө мушгиж гаргаад дотор байсан бүх бохирхий эргэлзээ айцуудаа гаргаад дотор цоошин цэвэр энергиээр өөрийгөө дүүргчлээ гэдгээ мэдрээд за тэгээд ингээд баярлаа талархлаа гэдэг дэлхийн ертөнцийн эргэн тойронд байгаа гоё эрэг энерги орон зайдаа баярлаж талархаад за тэгээ явж болно. Энийг бас өглөө болгон давтаж үзээд та нар маань туршиж үзээрэй. Миний хэлж байгаа аргуудыг туршиж үзсэн хүмүүс л энд одоо утга учир байд юм байна, логиктрал байд юм байна, эн чинь бас бодит юм байна гэдгийг ойлгоно. Туршиж үзээгүй сонссон хүн бас бол ерөөсөй ойлгохгүй. Тэгэхээр шууд туршиж үзээ сэтгэлдээ үлдээгээд хэрэгтэй гэж үзвэл бусдад дамжуулаад яваарай. Ингээд та нартай амжилт хүсье.